Монгол улсын үндэсний урлагийн их театр үзүүлж байна. За их бүшгөр хөгжим манай Монголын нэрт хөгжим урлаач. Эндрэгой 1979 онд энэ хөгжмийг зохиожсан байгаа. Тухайн үедээ хөгжим маань 12-оос 16 даралттай. 12-оос 16 гэдэг маань төдий хэмжээний ноот дуурна гэсэн үг. Энэ хөгжмийнхаа бүтцийн гэхлээр харагдах нь мод уловч дотроо 2 метр орчим конус хэлбэрээр тэгээд энэ их олон даралтыг суйрлуулж хөг дууралтын хувьд онцлог дуургаж эхэлсэн маань тухайн үеийг миний ихэнд хэлдэг шиг зохион бүтээгч гэж хэлэх нь юм учиртай байгаамаа. А тэгээд үүнээс хойш нэрт урлаач Эндрэгой маань хөө 90-о 2001 онд энэ хөгжмийн маань шинчилж нэмэлтээр 4 даралт оруулж ирсэн. Ингээд орж ирснээр оркестрт тоглохдох үүрэг чиглэл нь илүү их хөгжиж эхэлсэн байгаамаа. За их хөвшгөр гэдэг бол суур өнгнүүдийг дуурдаг, өөр юм гисэн өөр мөц ашиглагийг илэрхийлдэг ийм хөгжмийн зэмс байгаа. Энэ хөгжим маань нийт Монголын ардын хөгжим дундаа хамгийн залуу үлээвэр модон хөгжим болж байгаа. За үлээвэр хөгжим гэдэг нь юугаар онцлог вэ гэхэлэр энэ хөгжим маань энэ хус гэгч энэ зүйлээр дуурж байгаа. Аа манай бишхүүр эвэр бүрээ маань мундаш дүүхэн дээр хус тавьдаг бол энэ нь хоёр хусны илүүлсэн. Одоо Европ дэлхийн нийтээр тоглогддог фагот хөгжмийн улс юм аа. Аа мөн үн дээр нэмэгдээд эс гэгч энэ зүйл нэмэгдэж байгаа. За хус маань яаж дуурдаг вэ гэхэлэр дангаараа. А тэрэн дээр эсэнд хийснээр дуу өөр болж энэ чимээ энэ хөгжмийг бүхэлдээ дуурч байгаа. За одоо та бүхэндээ хөгжмийнхаа доод өнгө буюу суур өнгийг дуургаж үзүүлье. Суур өнгө маань өөрөө маш хүчтэй явдаг. А яагаад суур өнгөн дээр энэ хөгжмийг тулгуурсан юм гэхээр оркестрийн утсан хөгжим болон өвлөөр хөгжмийн хооронд нь холбох гүүр болж өгч байгаа юм аа. А өөр суур өнгнөөс гадна энэ хөгжмийн маань оркестрт даваа үргэн нь юу вэ гэхээр нэг ноотн дээр хурдан буюу бидний хэл зайнснаар 16 нот буюу 32 нотыг тоглоход маш боломжтой.